Над дээр одоо ямар үр дүнгууд гарсан юм бэ гэхээр хүүхдүүд рүүгээ айгүй их ингэж уурлаж бухимддаг байсан. Тэгэд энэ зүйлийг учир шалтгааны нь олоо засчингууд илүү тийм зөөлөн эерэг болсон. Өмнө нь бол одоо хүүхдүүд рүү уурлахаар үннээс уурладаг байсан. Бүр дотроо тос ингээд харцганаал пүрх гэл ингээ гарчдаг байсан. Аа, тэгвэл одоо ингээ уурлахаар үйлдэл хийсэн ч гэсэн ингээд цаана гүнээс ерөөс уур хүрхий бийцэн билээ. 50хан болцсон. Нөгөө хүүхдүүд ингээд байгаагаар нь хүлээж авдаг болсон байгаа байхгүй юу? Аливаа зүйлийг их гоё анзаарах тийм төлөвч шилждэг байгаа. Анзаараад хүлээцтэй болоо, тайвхан болоод адгалгүй. За, тэгээд бүр үгүй ядаал би одоо энэ хөтөлбөрт оролцоол өөрийн сэтгэл зүгээ ингээд засаа явж байхдаа маш их төгжрэлтэй үед нь хот орж ирээд. Тэгээд ерөөсөд би стресстэй. Эндээс олж харах таны мэдрэмж, эндээс олж харах таны дотоод өөрийгөө тэгж толдох. Надад ямар юм бэ те, өөрлөгөө өнгөх тэр зүйлүүд л үнэхээр гайхалтай ингээ ил тодолж эхэлдэг. Өөрлөгөө анзаараад энэ зүйлийг хийгээд ажиглаад өөртөө ажиллаад ирсэн цагт өөр бусад сонирн биш болдог.